Дэлхийн 100 кино төсөл. Кино урлаг нь 1895 оноос шинжлэх ухаан, техникийн хөгжил тулгуурлан урлагийн бүх төрлийг өөртөө нэгтгэж, хүн төрөлхтний түүх, нийгмийн соёлд хүчтэй нөлөөг үзүүлэн хурдтайгаар хөгжиж байна. Таныг энергиж, уурлуулж, ухааруулж, бүр ойлгуулж чадна. Эх орон телевиз үзэгчдэд зориулан Холливуд болон дэлхийн 100 киног сонгон авч албыасны эрхтэйгээр танд хүргэж байна. Дэлхийн 100 кино төсөл.